шүүгийн шимтгэлийн бодлон гол чиглэл бол иргэдийн итгэлийг хүлээж нийгэм шударга үсэг тогтооход өөрийнхөө хувийн нэмийг оруулах асуудал байгаа. За тийм учраас шүүгийн захиргааг олон нийтэд холбох, өөр болсон олон нийтийн мэдээллийн хэрэгсэл тэнд ажиллаж байгаа сэтгүүлч, сурвалжлагч та бүдгийн хүчин зүйлийг маш их чухал байгаа. Тийм учраас та бүдтэй хамтран ажиллая. Монголын шүүгийн захиргааг өдөрж байгаа шүүхийн ерөнхий зөвлөлийн зүгээс шүүхийн үйл ажиллагаа ил тод нээлттэй болгох, олон нийтийн хяналтанд оруулах энэ үйл хэрэг та бүдгийн бас туслан төлөвлөгөө авъя гэдэг үгнээс энэ удаагийн сургалтыг зохион байгуулж байгаамаа. За өнөөдрийн сургалтанд бид 28 сэтгүүлч сурвалжлагчийг өрсөн байгаа. За одоогийн байдлаар 20 орчим хүн ирсэн байна. За 3 өдөр явагдах сургалт маань үндсэндээ Монгол Улсын шүүхийн тогтолцоо, хуулийн тогтолцооны суур мэдлгүүдийг сэтгүүлч сурвалжлагч хүмүүст шаардлагатай байгаа тэр суур мэдлгүүдийг бид нэр олгох. За түүнээс гадна шүүх болон 461 гэдэг нэг цагдаа урсан төв дээр та бүдээ бас газар дээр үзэж танилцуулах. Ер нь шүүхийг яаж сурвалжлах юм бэ? Шүүхтэр явж байгаа хэрэг маргааны асуудал яаж олон нийт төрөх вэ гэдэг тал дээр та бүд бас бид өөрсдөө зүгээс тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт оруулах гэж энэ сургалтыг явуулж байгаамаа. Өнөөгийн энэ удаагийн сургалт 3 өдрийн сургалтанд Монголын бас нэлээд нэр хүндтэй хуульчдыг, шүүгчдийг бид судлаачдыг оролцуулж байгаа. За ингээд энэ сургалтын арга хэмжээ аль биесээр нээснийг та бүхэн мэдэгдэе. Сэтгүүлчид ямар их залуу улсын гэдгийг би одоо үнэхээр хараад гайхацсан. Залуу хүнээс шин үзэл санаа ирж хүч дандаа ундарч идэг. Тийм учраас Монголын энэ дөрөвдөх засаг гэж ярьж байгаа манай мэдээлэл байгууллага бас энэ сүүлийн 20 хэдэн жилд үнэхээр бол дөрөвдөх засаг болсон гэдэгт юу эргэлздэггүй маш том хүчтэй дуу болоо болсон. Ийм утгаараа бид манай шүүхийн ерөнхий зөвлөлд энд их ачаал болгож байгаамаа. За би хууль зүйн үндэсний хүрээлэнгийн захирлаар 8 сар ажиллахдаа нэг ер нь бол энэ хууль сурталчлах том жигүүр хууль зүйн үндэсний хүрээлэнд байдаг байсан. Тэрийг бол хууль зүйн үндэсний хүрээлэнгийн хэдхэн ажилтнаар бол хийх болцоогүй юм байна. Мэргэжсэн сэтгүүлчдийг бид нэр өөрснөө мэргэшүүлээд тэдгээрээ дамжуулж одоо үйл ажиллагаа явуулах нь зүйтэй байна гэж бодож анхны тэр сургалтыг тэнд байхдаа би зохион байгуулж ирсэн. Тэгэхээр намайг тэнд байхад энэ манай энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн Дэнба доктор энэ тэнд очиж хичээл суугаад ер нь тэр ажиллагааг үргэлжлүүлсээр байгаа ер нь Монгол нийлээ үргэлжлэх ба салбар болгон өөрийнхөө одоо ингэж мэргэжлийн онцлог таарсан нийцсэн чиглэлээс сэтгүүлчлийг мэргэжшүүлэх ийм үйл ажиллагаа бол цаашдаа Монгол ер нь шүүхийн ерөнхий зөвлөл биш бүх байгууллага банк ч гэдэг юм уу за бусад яам хамгийн газрууд ингэж ижил энэ одоо дөрөвдөх засаглалыг ашиглах ийм нөхцөл байдал бол бий болох байхаа гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр энэ ажиллагаа бол ингэж ихэлсэн төвхтэй маа гэдгийг одоо би танад бас дуулахад таатай байна. Тэгээд би танад заах хичээлээ хэлхийн өмнө энэ сургуулийн ач холбогдлыг бас их өргөж сайн манай гүйцэтгэгчдийн бичгийн дараа доктор мэд сайхны хэлснийг бас нэг шат агуулад нэг зүйл хэлмээр санагдлаа. Нийгэмд ер нь хоёр эмзэг байгуулга байгаа юм. Эмзэг өөрөөр хэлбэл хөстөг хөвч хоёр тийм эмзэг байгуулга байдаг. Нэг нь шүүх, нөгөөх нь банк хоёр. За тэр хоёр байгууллагын талаар элдв буруу мэдээлэл явах юм бол тэрнийх нь одоо үр шим нь бол одоо ингээд бүр дугаар хорооны эдэм дулмаагван тэтгүт авдаг дуудаа уудаг санд нүртэл нөлөөлж идэг ийм аюултай хоёр эмзэг байгуулга байдаг. Банк дампуурах гэж нэг юм бол мөнгөний ханш энэ бэлгээс одоо ингээд долларын ханш гэдэг юм ингээд хаашиж хамаагүй явчихдаг. Тэр банкны бие муудлах юм бол хүмүүс ч мөнгө татчихдаг. Ингээд нэг аимшигтай юм болчихдог. За шүүх бас яг ийм ижилхэн шүүх радиус шиг байна л гэдэг юм уу шодрог бас байна гэж ингээд яриад байх юм бол нөгөө тэнд ажиллаж байгаа шүүгч алтан сайхан шийдвэр гаргаж нэмэр байдаг. Тэр буруу мэдээллээс болоод тэр үл итгэлслээс болоод тэр их олон хүний хөдөлмөр шууд шороон дээр унждаг. Тэгээд нийгэмд яадаг үхээр нэг тийм бүрцгээр унхтай байдал үүсчихдэг. За ингээд
шударгын байхгүй боллоо. Амьдрах ирээдүй итгэлгүй боллоо. Намайг хязгаарч хинжэрийг явж магадгүй. Миний өмч хөрөнгийг хэн хязгаарч булаагаад авч магадгүй. Би хамгаалтгүй юм байна гэж тэр хүн стресстэй нэг айдастай амьдрах болж өөрөдөг. Нэг зөвхөн өөдөө биш нэг юм хүн болж өөрөдөг. За тийм учраас энэ шүүхэл болж байгаа эерэг өөрчлөлтүүдийг олон түмэн зөв хөрөх явдал бол Монголын ард түмний, Монгол үндэстний ирээдүйдээ итгэлтэй амьдрах нөхцөлийг бол тавих гээд байгаа юм. Тийм учраас энэ шүүхийн шимтгэл гэдэг асуудлыг ярих та бол ихээхэн болгоомжтой хандаж, зөв өнцгөө сарж, миний нүцгний цаана бүхэл бүтэн одоо Монгол үндэстний одоо зөх хаашаа явах юм бэ гэдгийг харуулах ёстой юм шүү гэдгийг бодож ингэж л одоо бичиж олон нийтэд хүргэх явдал бол их чухал байгаамаа. Тийм учраас бол бид нар энэ мэрэгсэн сэтгүүлчтэй болъё. Хүн ер нь одоо мэддэг юмныхаа төлөө ярьж болдог, мэдгүй юмныхаа төлөө талаар дандаа дутуу ярьж идэг, олыг олдоггүй хэлдэг. Ийм байдаг учраас та бүхэн бид нар бол энэ шүүх засаглалын талаар ерөнхий суур ойлголтуудыг өгөх явдал бол чухал юм байна гэж бодоод энэ сургалтыг зохион байгуулж байгаамаа. За би танарт бол шүүх мэдлийн талаар суур ойлголтуудыг өнөөдөр өгнө. За ихтэй бол би 3 одоо гол асуудлыг та нарын анхаарал хандуулъя гэж бодож байгаа. Нэгдүгээр энэ шүүх эрх мэдэл гэж одоо юу хэлдэг юм бэ? Шүүх эрх мэдэл гэж одоо юу хэлээд байна гэж. Шийдэл одоо намайг их сургуульд байхад манай нэг докторонд Чингис хааны үед Монголд шүүх эрх мэдэл байсан гэдэг ном бичиж ороод ирсэн л дээ. Чингис хааны үед Монголд шүүх эрх мэдэл байсан уу? Та нар юу гэж боддог? Байсан гэж хэлдэг. Сэдэн балгаан одоо ноёрхны он жилүүдэд шүүх эрх мэдэл байсан уу? Цаад байсан нь орчин шүүх эрх мэдэл болж хуурсан нотгож явж байна. За тэгэхээр би миний энэ сэдвийг манай хөл мэдээлэл яхан болоодыг онсон юм байна. Шүүх эрх мэдэл ер нь одоо хэдий байсан шүүх эрх мэдэл гэж юу хэлдэг юм? Шүүхтэй байх, шүүх эрх мэдэлтэй байх хоёр ялгаатай юу гэдгийг би тайлбарлах хэрэгтэй гэж бодож байна. Энэ бол зөв сэдв болсон байна. Та нарын дунд бол нэг зөө ойлголт байхгүй юм байна. Нэгдүгээр энэ асуултанд хариулна. За хоёрдугаарт шүүх эрх мэдлийн үндсэн институтууд гэж юу вэ гэж. Тэр өөрөөр хэлбэл шүүх эрх мэдлийг бий болгож ийдэг үндсэн институт гэж юу вэ гэдэг талаар бол хоёрдугаар би хаалт бол тайлбарыг өгье гэж бодож байна. За гуравдугаарт нь Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачлагаар эхэлсэн энэ шүүхийн эрх форум гэж яриад байгаа шүү дээ. Шүүхийн эрх форум хийж байгаагаа яриад байгаа. Энэ чинь юу хэлээд юм бэ? Ерөнхийд нь бол шүүхийг өөрчлөх гэж байгаа гэдгийг бид нэр мэдээд байдаг юм байна. Энэ шүүхийг өөрчлөлтөд өгдөх гэдэг юм уу гэдэг. Яг жинхэнэ одоо академик утгаараа, хуулийн утгаараа энэ шүүхийн эрх форум гэдэг чинь одоо юу оруулаад байгаа юм бэ? Гэдгийг би бол танад хэлж байгаа гэж бодчих. Тэгэхээр та нар өөрсдөө шүүхийн эрх форум гэдэг чинь ийм 5-6 зүйл байдаг юм байна уу? Тэгвэл энэ нь бол миний ойлголтоор бол ингэж явж байгаа юм байна. Энэ нь бол ерөөсөө сургахгүй байгаа юм байна. Энэ нь бол мэдрэгч байгаа юм байна. Энэ нь байдаг та нар ер нь бол энэ шүүхийн форумын энэ зүйлүүдээс энэ явж байгаа юм байна гэдгийг та нар бол шууд мэдээд байгаа. Тийм суурь ойлголтыг өгье гэж бодож байна. Тэгээ ийм 3 асуудлыг би та нар одоо яаж тайлбарлая гэж бодож байна. За тэгэхээр ер нь бол одоо ингээд хичээл зааж байгаа ч юм уу хүнд юм ярихад бас нэг үндэслэх хэрэгтэй байдаг. Тэр нэг юмыг ярихгүйгээр нэг хүний нэрийг хэлэхгүйгээр цааш нь явж болдоггүй зүйлүүд гэж байдаг. Тэгэхээр одоо үйл явдлаа гэдэг ойлголтыг бол та дууссан байх тийм үү?
өрөө тогтоо гэж. Ийм ойлголтсон уу? За энэ бол одоо хуульчдын мэдчих хэвээр онлын хамгийн гол ойлголт. За энэний тухай ярихад бол Альберт Байси гэдэг хүний тухай заавал яригдгийг. Энэ өрөө тогтоо гэдэг юмнаа тухай уучил байгаа болбол Альберт Байси гэж Английн хуульчин тухай заавал яригдэг. За тэгвэл өнөөдөр бид нэр шүүх их мэдлэг хүний эрхийг хамгаалж идэг байгууллага гэдэг үгээр мэдж байгаа тийм үү? За тэгэх юм бол бид нэр хүний эрхийн тухай асуудал руу орохоос өөр аргагүй болдог. Хүний эрхийн тухай асуудлыг ярихдаа бид нар бол нэг энэ хүний тухай бол заавал ярих хэрэг болдог. Джон Локийн тухай дуулсан байх тийм үү? Дээд сургууль байхдаа та нар бүгдээрээ дуулж байсан байх. Джон Лок гэж юм бэ гэж. За энэ хүн бол энэ хооронд амьдарч ирсэн хүн байгаа юм. Джон Лок. Тэгээ энэ хүнийг алдаршуулсан үндэстэн бол Америкчууд. Энэ хүнийг алдаршуулсан үндэстэн бол Америкчууд. Энэ хүн бол яг Английн сэрэг мандалтын үеийн эрхчлөөний философийг үндэслэгч. Эрхчлөөний философийг үндэслэгч хүн байна. За Джон Локийн эрхчлөөг хүссэн, дээдэлсэн, ойлгосон үндэстэн болгон энэ Джон Локийн бүтээлийг эхлэлдээ бүгдээр хөрвүүлсэн байдаг. Джон Локийн бүтээлийг эхлэлдээ хөрвүүлээгүй эрхчлөө ярьдаг цорын ганц үндэстэн бол монголчууд байж магадгүй. Джон Локийн нэг ч бүтээл монгол хэлээр байна. Америкийн нэг эрдэмтнээс гадаадын хүн асуусан байна. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын үндсэн хууль яагаад ийм их алдартай болчихсон бэ гэж асууж илээ. Тэгэхээр тэр хүн хариулсан байна. Та юу гэж бодож байна? Америкийн нэгдсэн улсын үндсэн хуулийг хийсэн энэ эцгүүд нь алтан долгоотой мөнгөн бөхөстэй хүмүүс байсан учраас энэ хууль ийм агуу болсон гэж бодож байна уу гэж асуусан байна гэдэг. Би бас та нараас тэгж асууя. Та нар юу гэж бодож байна? Америкийн нэгдсэн улсын үндсэн хуулийг чи одоо 1787 онд баталсан хууль гэж ингэж бодоход тэрнээс хойш 26 удаа нэмэлт өөрчлөлт оруулсан. 26 удаа нэмэлт өөрчлөлт оруулсан. Харин нэмэлт өөрчлөлт оруулах гэсэн санал бол хэдэн зуун мянган удаа гарч ирсэн бол оруулдаггүй. Оруулах шаардлагагүй гэдэг. Тэгэхээр энийг агуу үндсэн хуулийг хийсэн хүмүүс алтан толгойд мөнгө бөхстэй байсан уу? Тийм хүн өдсөн үү? Алтан толгойд мөнгө бөхстэй бурхан байдаг хүн байхгүй тийм үү? За тэгвэл яагаад энэ үндсэн хуулийг агуу болсон бэ гэвэл тэр Америкийн эрдэмт харуулсан байна. Хоёр учир шалтгаантай гэж Америкийн үндсэн хууль бол энийг олон жилийн настай агуу үндсэн хууль болсон хоёр учир шалтгаантай гэж. Нэгдүгээр Америкийн үндсэн хуулийн агуу болсон нэг шалтгаан бол энэ Джон Локийн эрхчлөөний философи Америкт хамгийн их дүгнэлт илэрсэн гинэ. Энэ үйл санааг бол Америкчуудыг сайн хүлээж авсан учраас үндсэн хууль сайн болсон сүрдсэн гэх. За хоёрдугаар яагаад Америкийн нэгдсэн улсын үндсэн хуулийг сайн болсон бэ гэсэн чинь Америкийн ард түмэн чинь дарлал мөрчлөг гэдгийг чиг махцусаараа мэдсэн үндэстэн гэх. Тийм учраас тэр үндсэн хууль сайн болсон гэх. Дарлал үйлчлэг үндсэн үндэсний үндсэн хууль яагаад сайн болдгийг та нар юу гэж бодож байна? Дарлуулахаараа сайн үндсэн хуультай болдгийн учир юу? Дарлуулсан хүний үндсэн хууль сайн байдаг юм биш үү? Дарлуулмалчлыг үзээгүй улс орн бол сайн үндсэн хуультай болдгоо юм байна. Сайн шүүх засаглалтаа бас болж чаддгүй юм байна. Яагаад? Яагаад тэр үндэстэн нөгөө дарлуулаад одоо тэр дарлал мөржлөг колончлогийн чимийг үссэн ард түмэн чинь эндээс бид өөрсдөө яаж хамгаалах вэ гэхээр үндсэн хуулиар хамгаалуулах юм байна.
Энэ үндсэн хуулийг л сайн хийхгүй болвол сайн парламент гэж байхгүй юм байна, сайн засгийн газар гэж байхгүй юм байна, сайн шүүх гэж байхгүй юм байна гэдэг үүднээс тэр үндсэн хуулийг хийхийг анхаардаг. Монголчууд 1992 оны үндсэн хуулиа хийхдээ тэгж анхаарсан уу? Чи та нар дээр төрөөгүй байсан байна. Төрсөн үү? Төрсөн байсан байна. Төрсөн байсан байна. Гэхдээ тэнтэр тунтар гэж явж ирсэн нөхдөд олон байсан байна. Үнэхээр тэгж тэмцсэн үү монголчууд? Хэдэн зуун мянган захидал ирсэн гэж байгаа. Тэр нь ихэвчлэн зохион байгуулалтын шинжтэй, хуурсан бие бинийгээ шинжтэй, дайчилгааны шинжтэй. Ер нь бол одоо энэ коммунизм, социализм биднийг ямар болгосон бүгдгээ дүр хэсэг гэдэг тэр дайчилгааны юмд их сайн болгоцсон. Олон захидал ирсэн гэдэг тэрийг унсан унж байдгүй, хэрэгтэй юмж байхгүй, авдаг механизмж байхгүй зүгээр ард түмний саныг тусгасан шүү гэж дуулахад л тэр зориулагдсан болов уу би харддаг юм. За тэгвэл 1787 онд хавар шиг санжаа дулаан цаг үеэр байсан. Энэ Америк нэгдсэн улсын үндсэн хуулийг батлахтаа бол тэр Филадельфи мужи гэж байдаг тийм ээ. Филадельфи мужийн Hall of Freedom гэдэг заалд нь эрхчлөөний өргөн одоо танхим гэдэг юмд бол тэрийг баталсан гэж байгаа. Тэгэхэд зарим үед тэр их хурлын төлөөлөгчд бүх сонх хаалгаа хаажаагаад хэлцэжсэн гэж байгаа. Яагаад хаасан? Ард түмнээс нуух гэдэг юм уу? Нууцаар ярих гэдэг юм уу? Яагаад тэр үүдэд хөгжсөн гэж бодож чинь сонхон хаасан гэж бодож чинь? Ард түмнээс нууцаар хэлцэх гэдэг ард түмнээс нуусан даа биш. Нөгөө ард түмэн нэрийг сонхоор чигнаад байсан гэж байгаа. За энэ нөхдүүд дахиад бидний нэг Монголын аманд хийчих аюултай хариг сууж хийгээд биднийг алаад хайчих үедээ тийм учраас мэдж байгаа болохгүй бол бас тэмцэлтнийгээд одоо ингээд сонхоор нэр чигнаад байсан. За тэд чинь бол маш их мэдрэлцээ явж ирсэн учраас буруу зөв ойлголтоос болоод бидний үндсэн хууль батлахгүй гэж байгаа ард түмэн буруу ойлголт аваад элний дай хүмүүсийг саад учруулчихгүй гэдэг үднээс тэг чагнажсэн. Сонхоо хайж ирсэн. Түр одоо нуусан даа биш. Тэдний буруу ойлгочихгүй гэсэндээ зөв юм хийхэд бол буруу ойлгочихгүй гэсэндээ сонхоо хайж ирсэн гэж. За тэгэхээр Америкийн нэгдсэн улсын үндсэн хууль гэдэг бол ийм алдар туухтай ийм хоёр хүчин зүйлийн нөлөөгөөр ийм сайн хууль болоо бий болсон юм байна. За тэгвэл энэ Джон Лок гэдэг хүн юу гэж хэлсэн юм юм? Тийм ээ. Энэ Джон Локийн одоо агуу тэр зүйл бол Монголд ороод ирсэн манай үндсэн хуультай холбоотой шүүх засгалтай юм бол бас холбоотой байхгүй тийм үү? Энэ нөхөр юугаар хэлсэн юм бэ? Энэ ихчлэлээ философи гэдэг дээрээ энэ хүн гурван юмыг одоо хэлсэн гэж байна. ADP. За энэ бол англиар гурван үгний эхний гурван үсгийг энэ хүн болвол би энэ дээр бичээ тийм. Та нарыг бас англи хэлний мэдлэгийг гурван үгээр би бас нэмээд хөрөнгө оруулалт оруулчих. Мэдээ сайн байгаа одооноос залуучууд тийм үү? ADP гэхэр юу? За энэ гурвыг болоод Джон Лок энэ гурвыг болоод нээсэн гэдгийг. Нийгмийн шинжлэх ухаанд бол нээлт гэж би юу? Байдгүй. Тэгвэл энэ гурвыг нээсэн, энэ гурвыг болоод Джон Локийг нээсэн гэж үзэж болно гэж өнөөдрийг хүртэл хэдэн зууны туршид бүх хүндрэлт бол хүлээн зөвшөөрдөг. ADP. За энэ бол юу гэж байгаа юм бэ? Нэг ээл нь бол liberty гэж байгаа. Эрх чөлөө. Хүн эрх чөлөөтэй байна гэдгийг нээж өгсөн. Энэ эрх чөлөө хүн эрхээс төрөлтөө хамт авч төрөлтгий. Энийг эзэн хаанаас гуйдгүй юм. Эрх мэдлтнүүдээс бэлгэлдэггүй юм.
Хорвоодоор мэдлэнгүүтэй тэгээд хичээлөө гэдгийг бол лагерт гэдэг хүн өөрөө аваад буугаад ирдэг юм а гэж ингэж хэлсэн. Энэ хүнээс битгий гоо гэсэн. За хоёр дугаарт нь бол live амьдрах гэж. Амьдрах гэж. За манайхын live гэдгийг амьд явах энэ төргээд одоо 960-аар орчуулдаг. За ерөнхийдөө бол олон улсад бол тогтсон юм бол амьдрах эрх. Амьдрах. За энийг бол мөн хүнээс гойдоггүй. За фи гэдэг нь юу гэхээр perfect. Юу гэсэн үг вэ? Өмчлөх эрх. За энэ гурыг бол хүний салшгүй эрх гэж. Салшгүй эрх. За энэ гурыг бол Джон Лок юу хэлсэн бэ гэхээр энийг бол хүн төрөлхтөл аваад байдаг төрөөс гуйдаг юм биш. Харин энэ гуравд яаж хандж байгаагаар нь тэр төр засгийг, тэр шүүхийг, тэр парламентийг, тэр засгийн газрыг үнэлнэ. Шалгуурна гэж ингэж хэлсэн. За энэ гурвыг нээжгээд Джон Лок яасан бэ гэхээр за би бол ийм гурван агуу эрхийг бол одоо нэгэд олчлоо. За энэ ингэж хэлэх байх хэрэг юм аа. Энийг яаж хамгаалах вэ гэдэг асуудлыг өөрөө хайж эхэлсэн. Хайж эхэлсэн. Тэгээд энэ гурвыг хамгаалдаг үндсэн арга нь бол төрийн эрх мэдлэгийн чимийг хуваарлах ёстой байна гэдэг ойлголтыг гаргаж ирсэн. Төрийн эрх мэдлэг хуваарлах ёстой байна. Тохойн гэдэг атчаад байна. Хуваарлах ёстой байна гэж. Төрийн эрх мэдлэг хуваарлах. За та нар бол төрийн эрх мэдлэг хуваарлах гэдэг ойлголтыг юу мэдж байгаа юу? Гурван санаанд хуваах тухай ярьдаг тийм үү? Төрийн эрх мэдлэг хуваарлах хэрэгтэй байна. За тэгээд Джон Лок бол одоо төрийн эрх мэдлийг за тэр нөгөө голд байгаа нөгөө гурван эрхийг тээгч хүн энийг хамгаалахын тулд төрийн эрх мэдлийг хууль тогтоох гүйцэтгэх гэсэн энэ гурван эрх мэдэл хуваарлах ёстой байна гэдэг анхны санааг Джон Лок гаргаж ирж байгаа. Одоо бид нар энэгээр оруулах гэдэг шүү дээ. Би хаалт бол энэ хэсгийг дайруулах гэдэг учраас эдгээртэй холбохгүй лан нэг салгаад ярьж байгаа бол ойлгомжгүй байдаг учраас. Тэгэхээр нөгөө энэ гурван хоёр ээлнийг би хадгалагч энэ нөхрийг л хамгаалахын тулд төрийн эрх мэдлийг гурван хуваана гэдэг санааг бол нөгөө Джон Лок гэдэг нөхөр юм гарах тавьсан байна. Гаргаж тавь. Гэхдээ Джон Лок нэг алдаа хийсэн юм дээ. Энийг хүмүүс нэг ярьдаггүй юм. За Монголын хууч эзэмтээс бол нэг ярьдаг хүн бас цөөхөн. Джон Лок юу ямар алдаа гаргасан бэ гэхээр энэ гурван эрх мэдлээс энэ бол давуу гэдэг. Энэ парламент нь бол давуу гэж. Яагаад давуу вэ гэхээр энэ эрх мэдлийг тээж байгаа парламентын гишүүд бол шууд ард түмнээс мандат авчдаг. Учираас энэ эрх мэдэл энэ хоёроос бол илүү гэдэг юм. А энэ хоёрт байж байгаа нөхдөд бол ард түмнээс бол шууд мандат авдаггүй. Дамжуулж авдаг учраас энэ хоёр бол энэс дуртай гэдэг юм. Ийм алдаа хийсэн. Тэгээ нэг хүний одоо түүхэнд хийсэн алдаа гэдэг бол нэг их одоо ухаантай хүний одоо түүхэнд хийсэн алдаа гэдэг бол ямар аюултай байдаг гэхээр жишээлбэл Их Британи буюу Англи улсыг энэ таны алдаа бол 900 жил буруу замаар явуулсан. 900 жил шүү. Англид бол тэр Вестминстер гэж яддаг шүү дээ. Вестминстер гэж тэр одоо парламентын ордноор нэрлсэн Английн парламент бол хамаагүй давуу ихтэй. Английн парламентын нэг танхимын тэргүүн нь
дээд шүүхийн ерөнхий шүүгч байсан гэж та нар боддоо. Нөгөө хоёр эрх мэд бүү тааш болоод утгагдсан. 900 жил болсон. Тооны Валерийн үед бол энийг засах ажиллагаа бол 2006 оноос бол эхэлсэн. Тэгээд зөвхөн Жон Локки одоо энэ алдаатай ондын намьялал болоод ийм өтө болсон. Тэгээд учраас та нар өмнө сонсч байсан баг Английн парламент эрэгтэй хүнийг эмэгтэй хүнийг ч эрэгтэй болж чаддаг гэж тийм нэг томьёо дэлхий дээр бол төгссөн. Энэ үгсэн үгүй. Хүүс саждаг гэсэн үгүй. Хүүс саждаг гэсэн үг. Мэдээж үгүй. Тийм хөндөр их мэдэлтэй гэсэн үг. Тийм хөндөр их мэдэлтэй гэсэн үг. Тийм байж болох уу? Зөв үү? Буруу. Тэгвэл Монгол улсын их орол болол Английн Вестминстер загварын энэ эрийг чин болгож эмийг жир болгодог энэ загварын хожуу үеийн өчүүхэн жижиг төлөөлөл мөнөөс мөн. За энийг би бол өөрийнхөө 10 жилийн өмнө хийсэн судалгаагаараа би 10 хэдэн жилийн өмнө энэ асуудлыг сөхөд тавьж ирсэн. Олон хүн намайг энэ одоо юм шүүмжлэх бам туссан засаг төрийн эсрэгэл дандаа нэг цорцоор хийж ийдэг ийм нөхөр гэж одоо ингэж бодоод тоодгүй байсан. Миний шавнарч тэрийг бас нэг ойлгодгүй шил болоо тэмүүжин. Гэхдээ багш дандаа одоо энэ хөлөг шүүмжлээд ямар учиртай болоо гэлэнгээд бас над хэлдэг байсан. Тэгсэн одоо сая нэг хэдэн гişүүд нийлээд маргаашийн тунх гэдэг нэг юм гаргасан байна. Тэрэн дээрээ тэр тунхгийн ихэнхийг нь бол одоо бичлэгийнхэн стилийг харуул тэмүүжин бичсэн болтой байна лээ. Тэн дээр миний 10 хэдэн жилийн өмнө одоо шүүмжилж ирсэн зүйлийг хүлээн зөвшөөрсөн байна лээ. За энэ улсын хурлаг засгийн газрын гишүүдийг хүн нэгүрээр нь толгой нэг дараалан томилж идэг энэ улсын хурлаас хамааралтай энэ байцаанд байдаг засгийн энэ тогтолцоог солихгүйгээр Монгол улс бол явахгүй байна. Тийм учраас Монгол улс үндсэн хуулийн реформ хэрэгтэй гэдэг маргаашийн тунхгийн эхний абзацын дотор явж ирлээ. Тэгээд би тэрийг хараад бодчихсон. За яг хөө тэгээд одоо бас нэгэн ч гэсэн ингээд юмыг зөв ойлгож эхэлж байгаа нь бол яамаа да. Энэ гавьяа зүтгэл энд ногдох хамаагүй гэж би ингэж бодсон. За тэгвэл ингээд Жон Лок гэдэг нөхөр ингээд ийм юм хэлсэн. За тэгвэл дараагийн одоо төрийн эрх мэдлийн хуваарлтан дээр бол нэг онцгой гавьяа байгуулсан нөхөр болвол ийм хүн байна. Францын сэтгэл Шарло Магиске гэж. За төрийн эрх мэдлийн хуваарлтын талаар ярих энэ хүний нэрийг хэлэхгүй бол одоо алдас болдог. Энэ хүн бол төрийн эрх мэдлийн хуваарлтын онол гэж юм бол жинхэнэ сонгодог утгаар нь боловсруулсан хүн гэж ингэж үздэг. За Магискегийн онол гэдэг одоо хүмүүс нэг ярьдаг шүү дээ. Манай нямд орж гişүү энэ төр засгал хуваа онолгаар нэг ярьдаг. Тэр л бол энэ хүний нэмийг л ярих гэдэг. За Магиске бол Локийн дараа амьдарч ирсэн хүн. Ажуу амьдарч ирсэн хүн. За энэ хүн бол одоо энэ онол дээр юу хийж чадсан бэ гэхээр энийг л арилгацсан. Энэ гурван эрх мэдэл дотроос аль нэг нь давуу эрх хэлэхгүй. Энэ гурван хоорондоо ийм зарчмаар холбогдлоо гэж хэлсэн. Энэ гурван эрх мэдэл хоорондоо бол check and balance буюу хяналт тэнцвэрийн зарчимтай байна гэсэн. Энэ гурван эрх мэдлийн аль нэг нь давуу байж болохгүй. Гуруула жингийн дугаандаа тавьвал гуруула 500 г. 100 г болчихвол тэгэл болохгүй. За жишээлбэл одоо ганцхан одоо юм болохгүй гэж үзэхэд энэ хоёрын хоорондын чеклэг бивнийг хангах нь яадаг вэ гэхээр
дэлхийд бол ганцхан юмар харждаг. Одоо ганцхан жишээгээр хэдүүлээ харъя. Хууль тогтоох эрх мэдэл засгийн газрыг яадаггүй хариуцлага үлээхдээ яадаг вэ? Огцруулдаг. Өөрөөр хэлбэл саягаар огцруулчихлаа. Парламентээс засгийн газрыг огцруулчихлаа. Ишээгээ огцруулчихлаа. Тэгвэл чеклэн гэдэг чинь энэ нөхөр яах вэ гэдэг асуудал яг баланстай байх ёстой. Буцаага тэгвэл гүйцэтгэх хэмжээ энийг яах вэ? Яавал одоо чекл баланс болох уу? Буцаага за нөгөө тэр бол одоо ингэ огцруулчихлаа. Нөгөө явуулчихлаа. Нөгөө талд нь одоо чекл баланс гэхэд бол яах ёстой? За одоо энийг хөвгөд явуулчихлаа л да. Одоо өөрөөр хэлбэл тэгвэл энэ хариуд нь яах ёстой? Нэг баланстай энэ хоёрыг чинь тэгэхгүй л шүү дээ. Энэ давуу болчих гээд байна шүү дээ. Энэ улсын хурал чинь энийг хөвгөд хараач огцруулж болдго юм байна. Тэгвэл энэ нь бас нэг тэрнтэй дүүцсэн юм буцаагаад хийж ивэл энэ хоёрыг юу гэж ойлгох вэ гэдэг. Өө энэ хоёр чинь эргэлтэг юм байна. Чеклжэл баланс гэж хяналттай зэнтүрцтэй байна гэж ингэж харна үү гэдэг. Тэгэхээр энэ нь бол энийг тараач огцруулчдаг энэ юм байхгүй байгаа дахиад яах вэ? Тэнцвэргүй, чеклэхгүй байна гэсэн үг. За тэгвэл дэлхийн ардчилсан улс орнуудад эрхмэл хуваалцсан улс орнууд яагүйгээр гүйцэтгэх засаглал буюу ерөнхий сайд эсвэл ерөнхийлөгч нэгнийг тараах юм байж идэг. Өөрөөр хэлбэл засгийн газрыг улс төрийн зорилгоор оролдоод ажлыг нийлэхгүй огцруулдаг юм уу тараагаад байх юм бол ерөнхийлөгч нь энэ гүйцэтгэх засаглалтай байж байгаад энийг тараах тэнцвэрийг хийж идэг. Тийм учраас дуртай үедээ бол парламент бол энийг огцруулах гэж оролддоггүй. Яагаад гэхээр бидний нөгөө танаас энэ тараачих болцоо байгаа шүү гэдэг учраас тийм айдас баланс байдаг учраас тэрийг тараадаг. Бүр болохоо байсан үед огцруулдаг, бүр болохоо байсан үед бол энийг бол тарааж. Манайд бол яг үгээр энэ баланс нь байхгүй. Манай энэ хэзээ тардаг үлээ? Хэзээ тардаг юм? Тэг бүрийн эрхийн хугацаа дуусаад нэг тарна эсвэл өөрөө тарна гэж үндсэн хууль бичээтэй байгаа. Өөрөө тийм үү? Өөрөө тарах уу? Энэ наснда битгий та нар хойд наснаас тийм үү? Нэгэн бол тэр 76 шизофренийн нэгэн зэрэг өмчлөвөл бас тарж нэг болчихгүй. Тийм гэж байна. Тэгвэл яагаад ийм үндсэн хууль хийж байгаа? Нөгөө чек баланс нь хайцсан. За асуудал нь энэ дээр байна. Тэгэхээр энэ одоо хүмүүс ойрын үеүүдэд жишээлбэл өнөөдөр үндэсний ардчилсан нам шинжлэх ухааны актын 2 Чингис зочид буудалд энэ үндсэн хуулийн реформын асуудлаар хурал хийж байгаа юм байна. Намайг ирээч гэж өөрлөг өгсөд би та нарт хичээл заах учраас очиж чадаагүй. За тэгээд 12 сарын 5-нд одоо бас энэ ардчилсан нам залуу эрдэмтэд зохион байгуулаад бас үндсэн хуулийн реформоор том дугуй ширээний ажиллахыг хийж байгаа юм байна. Тэн дээр намайг бас нэг юм ярьж өгөөрэй гэсэн. Тэгээд нэг ийм юм ихэд байгаа байхгүй юу? Ийм юмыг ийм одоо алдаатай юмнууд бол манай үндсэн хуулийн байгаа гэдгийг хүмүүс мэддэггүй байсан бол одоо мэддэг болчоод энийг яг амьдлаа туулаад ирэнгүүт энийг засахгүй бол болохгүй байна гэдэг юм дуу бол орж байгаа. За тэгвэл ингээд төрийн эрх мэдэл хуваалт гэдэг бол ийм учиртай юм аа. За тэгвэл ингээд одоо харилцсан чеклсэн ийм байх хэрэгтэй. Энийг бол бүгд үндсэн хуулинд бол ингээд чеклж байгаа шүү. Инээ дагуу. За тэгвэл энийг ийм байх ёстой гэдгийг хаана ямар баримт бичигт бол бичиж өгдөг юм бэ гэвэл үндсэн хуулинд Constitution гэдэг энэ баримт бичигт хүн төрөлхтөд бичдэг юм байна. Энэ үндсэн хуулийн дотор тэрийг бичиж өгдөг.
За тэгээд энэ үндсэн хуулийн дотор энийг зөв бичсэн үгүй юу гэдгийг энэ үндсэн хууль нь бодтой байна уу гэдэг шалгадаг. Өөрөөр хэлбэл төрийн эрх мэдлийн хуваарлтыг яг ингэ сонгодог утгаар нь хийсэн улс орн энэ үндсэн хууль гэдэг юм нь бол яадаг вэ? Жинхэнэ бодтой оршдог. Би одоогоос нэлээд олон жилийн өмнө телевизээр чимэл ох шиг амьд зэрэг байхад тэмүүжин бид гурав нэг үндсэн хуулийн өдрөөр орж энэ асуудлыг ярьж ирсэн санаж байгаа Монгол телевизээр. Тэгэхээр төрийн эрх мэдлийг хуваарлсан улс орнд бол тэр үндсэн хууль нь бол жинхэнэ фактически оршдог. Амь дээр жинхнээр байж идэг гэсэн үг. Төрийн эрх мэдлийг хуваарлаагүй улс орнд бол тэр үндсэн хууль гэдэг нэртэй хууль зүйн текст бол байгаа гэдэг. Жинхэнэ үндсэн хууль бол фактически амьдрал дээр байдаг. Хууль зүйн хууль байгаа гэдэг. Тийм текст байгаа гэдэг. Фактически байдаг. За тэгэхээр манай Монгол улс бол жинхэнэ үндсэн хуультай улс орн уу? Эсвэл текст орн уу? Юу гэж ойлгож байна? Текст орн уу? Би бол текст хэлдэг. Би текст олон удаа бичсэн, олон удаа зарласан. Зарим хүн надаас сэтгүүлчнэр асууж ирсэн. Тэгвэл нүдэнд орж байгаа та одоо ямар сони юм ярьдаг итгэхэд юм бэ? Үндсэн хуулигээ дараа энийг ийм баримт бичиг байгаад байна шүү дээ. Байгаад байна шүү. Энэ яагаад одоо энийг байгаад байхгүй гэж энийг хэлдэг юм бэ? Миний цаг дууссан уу? Мэдээж үү? Тэгвэл энэ үндсэн хуулийг бичиж өгдөг. Тэгэхээр үндсэн хууль гэдэг нь ерөөсө хоёр л одоо үндсэн үүрэгтэй. Нэгдүгээр хүний эрхийг нөгөө ээгээ фиг хамгаалж идэг. Хоёрдугаар төр гэж нэрлэж байгаа энэ гурван хэсэг бүлэг хүмүүсийг хязгаарлаж идэг. За тэгвэл шүүхтэй байх, шүүх эрдэмтдтэй байх гэдэг бол хоёр өөр асуудал юм. Монгол улсад эзэн Чингисийн үед бол шүүх байсан. Социализмын үед шүүх байсан. Гэхдээ энэ нь бол шүүх эрх мэдэл байгаагүй. Шүүх эрх мэдэл байгаагүй. Тэгэхээр шүүдэг байгууллагатай байх, шүүх эрх мэдэлтэй байх гэдэг хоёр өөр ойлголт. За тэгвэл хизээ шүүх эрх мэдэл гардаг юм бэ гэвэл шүүх маань хууль тогтооход гүйцэтгэх энэ эрх мэдлээс бие дагаад хараа бусаад чек ин балансын зарчмаар ингэж ажилладаг болсон үед юу байлгүй шүүх эрх мэдэл бий болдог юм аа. Тийм учраас шүүх эрх мэдлийн хоёр үндсэн институт гэдэг нь шүүх бие даасан байх, шүүгч хараа бус байх тухай хоёр институт гэдэг нэрийг хэлж байгаа. За би жаахан цагийн менежмент мөн хэлсэнтэй холбоотойгоор миний цаг юу дуусч байгаа юм шиг дараагийн хүн ороод ирсэн байна. За тийм учраас би 3 дахь зүйлээ танахд бол нэрлээд сэдвээ дуусгах гэж бодож байна. За шүүхийн эрх форум гэж одоо юу хэлээд байгаа юм бэ? Та нар бол ерөнхийд нь бол төсөөлж байгаа. Би бол энийг 6 зүйлээр бол томьёолдог юм. Нэгдүгээрт нь бол шүүхийн эрх зүйтэй болох. Шүүхийн эрх зүйтэй бол шүүхийг эрх зүй онцлоос гадах тухай ойлголт юм. Хуучин бол одоо бид нэр энэ ерөнхийлөгчийн санаачилсан багцуулаас өмнө бол 2002 оны шүүхийн ганцхан хуультай байлаа шүү дээ. За тэр хууль бол манай шүүх засаглалыг их зүйн онцлогтой оруулсан байсан. Тэгвэл одоо 5 хуультай болж байгаа гэдэг чинь Монгол улсад бол шүүхийн эрх зүй гэдэг бүхэл бүтэн эрх зүй үүслэе гэж хэлж байгаа. За хоёрдугаар бол энэ шүүхийн форумд орж байгаа үхээр шүүн таслах үйл ажиллагаа,
шүүхийн захиргаа хоёрыг салгасан явдал юм аа. Өөрөөр хэлбэл шагнадаг, урамшуулдаг, тодруулдаг, арга хэмжээ авдаг захиргаа шүүхтэйгээ хамт байгаад байхад яадаг вэ гэхээр шүүхтэй тэрүүгээр дамжуулж нөлөөлөд болцоо байсан. За тийм учраас энэ хоёрыг салгасан. За салгасны нэг үр дүн шүүхийн зөвлөл гэдэг нь байгууллагыг байгуулчихад байж байна. За 3 дугаар шүүхийн форум бид юу ойлгож өгөхөд шүүх доторх босоо удирдлагыг халах явдал гэж үздэг. За энэ нь хоёр чиглэлээр дээд шүүхээс ахвал дээд шүүхээс юм уу давхаас анхны шатныхаа шүүхэд нөлөөлдөг. Өөрөөр хэлбэл дээд шүүхийг дарга шүүх гэж ойлгодог. Давх заадах шүүхийг бол дунд даргын шүүх гэж ойлгодог байсан. Энэ сэтгэлгээ халж байгаа. За нөгөө талаас бол ерөнхий шүүгчнэр шүүгчтэй нөлөөлдөг. Тэр бүх эрхүүдийг нь халчихсан. Одоо ерөнхий шүүгч бол чи одоо миний дор байдаг хүмүүс би чамааг бол дэвшүүлэхгүй, шагнахгүй, арга хэмжээ авахгүй зүгээр мэрэгжлийн юмэг чи өөр орж ямар зарцаа байхгүй болчиход чиний чиг хатуу болж байгаа. Намайг бол тоохоо болчих шít. За энэ бол гуравдах нь. За дөрөвдөх нь бол юу гэсэн бэ гэхээр шүүхийг нээлттэй болгоод олон нийтийн хяналтанд оруулчих. Суучин ч одоо шүүхийн шийдвэрийг олж үзэн гэдэг явдал бол тал дотроос тэр нь олж харахтай гэсэн тийм хүнд хэцүү асуудал байлаа шүү дээ. Тэгвэл одоо шүүхийн шийдвэр бол шүүгцэг юм байна гэдэг веб сайтн дээр бүгдээрээ байж байна. Одоо удахгүй гаргалснаас шүүхийн шийдвэрийг үздэг тийм технологи бид нар хийчихсэн. Удахгүй одоо та нарыг цуглуулж авчирд нийлэх юм. Зүгээр одоо нэг гаргалснаас шүүхийн шийдвэрийг үзчихдэг. Заавал одоо интернеттэй газар очиж үзэхэд шаардлага байхгүй. За ингээд шүүхийг нээлттэй болгоно гэсэн ч одоо ямар ач холбогдолтой бэ гэхээр шүүхийг шүүгчийг одоо хариуцлагатай хараад ус ажиллуулахын тулд зөвхөн захиргааны байгууллагын гэх юм уу төр янаад бол дийлдэггүй. Дөрөвдөх засаг та нар нийт арга түмэн одоо бүх шийдвэрийг нээлттэй болцохоор одоо ингээд хараад ихэхээр тэр хүн одоо миний шийдвэрийг чинь эрдэмтэн хүнж үздэг, жирийн эргэж үздэг одоо ийм болчиход би шинэ шийдвэрээ сайн бичихгүй, үнэлтэд бичихгүй бол би чинь нүүр их газаргүй болно гэж ийм байдалтай болдог. Тийм учраас бол одоо манайд шүүх эрх мэдэл гэдэг сэтгүүлтэй Монголын дууганд анхудаа эрдэмтэд шүүхийн шийдвэрт анализ хийсэн. Эхнийх нь бол Тэмүүлэн доктор хийсэн, хоёр дахь нь бол Эрдэнэ болгон доктор хийсэн, гурав дахь нь Манзагч доктор одоо хийж байгаа. За ингээд бол олон нийтийн хяналтанд оруулсан. За 5 дугаарт нь шүүхийн хүний нөөцийг шинжилж байгаа. Шүүхийн хүний нөөцийг 60% шинжилнэ. Өөрөөр хэлбэл бид нар 277 шүүгчийг шинээр оруулна. Одоогийн байдлаар бид нар 43 хүнийг шинээр оруулж байгаа. Одоо зарилга гаргуулахаар 29 хүнийг оруулж байгаа. Ингээд 71 хүн бол шүүхийн айрамд шинээр оруулна гэдэг бол маш том цус хэлбэл. Хуучин бол ганц нэгэн хүнийг тэнд оруулдаг явдал бол тэр бол хүний нөөцийг шийдэх болцоо байхгүй. Очингуудаа тэр систем дуусдаг байсан. За 5 дугаар шүүхийн бие даасан байдал шүүгчийн хараат ус байдлыг цэнхнээс хамгаалсан. Тийм их зүүн орчныг бүрдүүлсэн. За энэ дээр бол шүүгчийн бие даасан байдал гэдэг дээр нь бол нөгөө парламент засгийн газраас хараат ус байна, эдийн засгийн хувьд хараат ус байна, техник зохион байгуулалтын хувьд хараат ус байна гэж гадна шүүгчийн хараат ус байдал гэдэг чухал асуудал одоо шүүхийн шинтгэлийн номер 1 тулгымцсан асуудал байна. Шүүгчийн хараат ус байдлыг дотор нь бид нар хоёр хувааж үздэг юм. Институтийн хараат ус байдал, хувийн хараат ус байдал гэж. За бид нар бол институтийн хараат ус байдлыг буюу төрөөс хангаж өгөх юмнуудыг нь одоо сайн хийчлээ. Одоо юу үлдсэн бэ гэхээр хувь шүүгчээс хараат ус байна. Мэдхгүйгээс хараат ус байна. Ёсцуугүйгээс хараат ус байна. Хариуцлагагүйгээс хараат ус байна. Тэр персонал хараат ус байдал гэдэг бол одоо шүүхийн шинтгэлийн миний зөвлөж байгаагаар бол number 1 гэж ярьдаг тийм үү? Number 1 гэж ярьдаг. Тэр асуудлыг нуусан байна. За ингээд та бүхэндээ анхаарал тавьсан баярлалаа. Асуулт байвал